сега един генерал, мега мръчавин, Саява. Отряд! Дергац! Оп! Ок! Дергац! Тунда! Эрхэн баргаадын генерал, Монгол улсын баатар Чойн Дугуржийн нэрэмжит Цэргийн гавьяаны хотод хэдийн цэргийн 184 дугаар ангийн бүрэлдэхүүн таны хүндэтгэн жагсан ангийн загсчдын дурандаа бочрол. Яг үнийг хэлэхэд байлдагчин карманд генералын богоон байдаг гэж сонссон болохоос биш, би генерал болно гэж бодож явсангүй. Хөглөгөр алтайн хөх улсын үрсад Мегмаржвийн Заяа Баатар сурагчийн ширээнээс тохой салгаад л сонсогчийн ширээнд чилдсэн 1975 оноос овогтой нь хамтуудагдах олон цолыг мөрдөстөө дараалан зүүж он цаг оноо алдаа амжилт олол бүхэн хэлийн зэрэгтэй холбогдох улсоор өдгөө 50 шахам жил болжээ. Юу ч мэдэхгүй малтай шарцж мэдэхгүй хөрөнгөтэй шарцж мэдэхгүй хүнтэй шарцж мэдэхгүй тийм амтныг бүгдэнд нь сургаж май чи ингээд халж үз, май чи ингээд даарч үз, загнуулж үз, ингээд арга хэмжээ авахгүйж үз, ингээд сайшаалгаж магтуулж үз, ингээд ахиж үз гэж бүхэл юмыг одоо үзүүлсэнд би хэлийн зэрэгтээ үнэхээр их баярлж явдаг юм. 1957 онд Говь Алтай аймгийн Халиун сумын Шар Шувуу хэмээх газар төрсөн. 1965-75 онд Говь Алтай аймгийн 1-р 10 жилийн сургууль, 1975-78 онд Зөвлөл бот улсын Хэлийн цэргийн командлын дээд сургууль, 1987-89 онд марксизм ленинизмийн дээд сургууль, 1990 онд Зөвлөл бот улсад мэрэгжил дээшлүүлэх курс тус тус суралцсан. Анхан шатны бүхий л нэгж анги заставын алд бүхнийг хашиж тал хангай говь гурвал нутагт улаан шоронд нүтүүлж ид үеийнхээ ихэнх хугацааг өнгөрүүлсэн он жилүүд нь уулын жавар чиргүүлж хээрийн сэлхэн жиндэн алд хашиж явсан алтан үеийн түүх ажил амьдралын дурсамж үхнэн хэлийн цэргийн түүхтэй салгаж ойлгохын аргагүй. Эх орны 408 зөвхөст ёстой л элдний ир жадны үзүүр шиг явсан цаг хугацаа бүхэн тангараг өргөсөн цэргийн хүний тушаал авсан хилчин ирийн зангараг байлаа. Хилгамгаалах байгууллагт хамгийн олон отрядод хамгийн олон одоо анги салбарт ажилласан хүн бол яа харахгүй Заяа Баатар генерал. Тэгээд тэр жутгаараа асар их туршлага, мэдлэг хуримтлуулсан, тэр хуримтлуулсан мэдлэг туршлагаа залуу үед өвлүүлэх чиглэлээр маш одоо хариуцлагатай ажилласан олон хүнийгс одоо сургаж дэвшин дээшлэх боломж нөхцөлийг хангаж өгсөн ийм одоо гавьяатай генералаа гэж би боддог. Зам бэлхийн заставт улс төрийн урлагчаар анх томилогдсон үеэс түүний заставын амьдрал эхэлсэн. Аж ахуйн тооцоо, ахуй орчны тогтолцоо, идэх уух, өмсөх зүүх гээд өөрөө өргөх тэргүүлж аавч жолоогүй залуухан дэслэгчийг үүрэг хариуцлага гэдэг энд утгаараа өгцсөн гэж болно. Ингээд заставын амьдрал эхэлж тэгээд отродоос одоо хоёр машин цэрэг авчираад өгцсөн. Боо байхгүй. Тэгээд зарим нэгэнд нь одоо хүрц мүрц бариулаад заставын цагийн манаанд гаргадаг. За нэг ширхэг одоо автомат өгч ерөөсөө заставын хэмжээнд хангалт ирээгүй. Тэгээд сум бид нартаар обсерватор нь байдаг. Хоосон бүгийн үрээд одоо заставын цагийн манаанд зэрэг гардаг. Ийм л байр байдалтайгаар л одоо заставын амьдрал гэж юм шинэ офицерууд, шинэ барилга байшинтай ийм одоо амьдралыг анхудаа хэлийн зам бэлхийн застав гэж байгуулж эхэлж ирсэн. Танхимд улсын мэдлэгээ хөрсөнд дуулгаж хөдөө хязгаарын амьдралтай хөл нийцүүлэх алхам бүр амаргүй. Шинэ бүхэнтэй нүүр тулж өглөө нартай өрсөж амжуулсаар үдшигтэй золгодог их ажлын энэ үедээ тэр араараасаа анги застав руу шилжин томилогдож амжилт алдаа аль алины хүртэж явсан гэж болно. Он цагийн эргүүлэгт очисон газар бүртээ олныг хөдөлгөж оройлж явсан үе ч бий. Огт өөр нэгэмчилж нийтээр гундсан нэгэн үеийн хүнд түүхч түүнд хамаарна. Зах
цэлийн нийгэм болц эд бүжгэн аль төрлийн байгууллагад ажиллаж байгаа залуучууд одоо зах зээл рүү ороод ажилдаа хаяал явдаг. Тийм үеэс одоо тэгээд бид нэр чөтө 3 4 сар бараг цалингаа авдаг. Шуха тийм хүнд нөхцөлд тохиолд залууч зөндөө ус одоо манай курс хэвэл 27-д өгсөн гэтэл 3 хүн одоо бараг үлдээл. Ирэх хэлийн зэрэгт гарая. Ингийн амьдралд одоо зах зээл 8 хөөгд явэ гэж хат манай Заяатар гэнаа тохиолд штаун дараа болсон. Бидний чөт за таавар ингэж гарчлахгүй яа бөөнөр ингэж ерөөсө гарчлахгүй тал ингээ ажил энэ хөлийн зэрэг та нарт өгөөж өгнө хил дээрээ ажилт одоо цэргийн сургалт өгсөн юм чинь бидний залуучуудыг төшөг нөмөр болж цэргийн гэргийн мэдлэгээр дэмжиж тусалж юм заа сургаж ирсэн тэр сайхан чанар нь одоо бид нар төлдөө одоо би ихт ингээ орондоо цолтой ажиллаж байгаа юм одоо тэр хүний одоо асгав яа гэж бодд юм а одоо залуу хүмүүст бол их өгөөжтэй ялангуяа одоо бидний дөнгөж сургалт өгсөд очиж яхад бол залуучуудын маш их дэмжиж амьдралын одоо сургамж сургаал туршлага одоо маш их сайн одоо ярьж өгдөг ийм одоо дарга байсан. За алдаатай оноотой янз бүрийн асуудал одоо гаргахад тэрийг их хошин одоо хоржоонтой байдлаар бидэнд бас их одоо тоглоом шоглоом дундуур одоо хэлж ярьж ойлгуулдаг. Зая даргын одоо удирдлаганд ажиллаж байсан олон сайхан одоо дарга нар бас төрин гарсан гэж боддог. Доорын жишээд бол одоо хэлийн зэргийн хоёр ч командлагч одоо Заяатар генералын удирдлагад анги салбарт хамт ажиллаж байсан олон одоо хилмгаалах байгууллагын удирдлагын төвшөнд ажиллаж байгаа дарга нар, хурандаа нар бас төрөн гэрсэн. Тэгэхээр Зая генералаас штабын дараа ажиллаж явах хугацаанд бол энэ отрядын дарга гэж ямар хүн байдгийг яаж одоо өөрчлөж байгаа цагийн байдлыг өмнө хийдгийг бие үрлдэхүүнээ сурлах сахилгыг бэхжүүлэхийн тулд хяналтын системийг яа тавьж ажилладаг. За хүмүүсийн нийгэм хамгаалал, за тэр сүмээр ер нь отрядын аж ахуй зохион байгуулалтыг хэрхэн зохион байгуулах тал дээр тэрүүнээс бол их зүйлийг одоо сурж мэдэж авсан. Энэ хүн удирдах том арга барил одоо голлож тэрүүнээс бас үлж сурсан гэж боддог. Ер нь бол хүм одоо бие үрлдэхүүнтэй хилчтэй өксүүрэг даргын даалгаврынхаа биелдэг одоо тогтмол араас нь шалгаж байх ёстой гэдэг зүйлийг очиж сургадаг байсан. Дээр жил штабын дарганы ажил бид хамт ажиллаж явах нэг удаа ер нь энэ заставуудаар штабын даргад явж нэг заставуудыг ер нь ямар байдлаар нэг үйлчлэн одоо хоёр дарга авч үзнэ гэдээ явсан байдаг. А зөвөр амьдралын практикт бол нэгдүгээр дарга хүн хоёрдугаар одоо орлогч штабын даргатайгаа хамт явна гэдэг бол одоо их хор тохиолдол та. Ихэнхдээ л штабын дарга анги дээр үлдээд ангийн дарга дараагийн дарга нараа аваад заставууд салбараа явдаг юм уламжлалтай. Тэгээ нэг одоо явж ирсэн туршлага хамт явж ирсэн. Тэгээд одоо тэр үед тийм тэр хүний ажлын арга барил юм да. Ангиас өдөр хөдлөхдөө за нэг зүгээр заставаас эхэлнэ гэдээ ингээд гарддаг. Тэгс мөртлөө онгон сумн дээр очингуудаа ер нь 6 дугаар заставаас эхэлнэ гэнгээ ингээд зам одоо замаа маршрутаа өөрчилчих хэвшээний. Тэгэхээр нөгөө дарга ирнэгээд нөгөө 1 дугаар заставаа бэлдээд эхэлсэн. За 6 дугаар заставаа болвөр нь арай шүндээ ч юм уу маргааш ирэх байх гэд ингээд байж итэл нөхөр гинт дахиж очиж байгаа байтал нь бол тэр хяналтын систем зүйлийг бол хэрэгж айхтар хийж бод байдал дээр нэг ийм л байна шүү дээ. Штабын дарга ийм л байгаан. Тэгээ та наханы үйл ажиллагаа доор хүрч ийн үгүй юу гэдгийг одоо тэр хамт яваа дагуулж яваа одоо ангийн удирдлагуудыг мэдрүүлж авчих шинэ. 1975-аас 80 онд хилийн Тэг 214 дугаар ангид заставын улс төрийн орлогч. 1980-аас 85 онд хилийн Тэг 166 дугаар ангид заставын дарга, штабын 1-р тасгийн дарга. 1985-аас 87 онд хилийн болон дотоодын зэргийг удирдах ерөнхий газрын штабын 1-р хилтэст ахлах офицер. Алпагчдын ард тал, ахуй хангамж, орчин нөхцөлийг сайжруулах чиглэлд онцгой анхаардаг байлаа. Зая дарга оцсон газар бүртээ оноосон нэртэй бүтээн байгуулалттай гэвэл хэтрүүлэг болохгүй. Овоотын отрядын уурын зуух нүүр сар галалдаг. Овоолсон үнс нь барилгатай нь бараг чацуу уул болчихсныг үн сийсгэхгүй мөнгө зарахгүй өөрчлөх аргыг тэр сэтж хэрэгжүүлсэн байдаг. Үнсээ зөөж хаяхын тулд надаа шатхан хэрэгтэй. Техник нь байдаг шатхуун байхгүй зөөж чадахгүй нүүрсээр нэг толгоо босгож
чудугаар бүрч тэгээ дээр нь сөдрөвч гэж ингэж янзсан юм байна. Тэгээ тэр толгойг заяа толгойн нэр өгчихсөн одоо тийм том үнсэн толгой байна л та. Тэнд байсан. Ахгүй сайн байж хүн тогтно гэдэг үг түүний үзэл. Бэлэн байдалд үзүүлж асаагаад л далд хийчихдэг. Бензиныг бол уудаг. Харахад сүртэйч хаяаны газар ч үрдэггүй 66 машинууд онгоны отрядад бэлэг тэмдэг байлаа. Ус түлээ хоол хүнсгээд бүхэл зүйлд ундганы мөржиг сэргүүдэн зүтгэдэг байсныг тэр халж чадсан. Энийг яаж өөрчлөх вэ гэж их санаа зовж боддог байлаа. Тэгээд эцэст нь каттас жижиг уурын бодод трактор авч бартер хийж, малар бартер хийгээд 9 тракторыг авч энд авчирч тавьчаад заставуутыг өөрсдөө чиргүүлийн үйлдвэрлэл мөнгөө гаргаж хий гэж хэлээд тэгээд одоо энд бэлтэж байсан. Монголын хилийн зэрэг анхудаа отрядороо бүх заставынхаа одоо патод трактортой болгож цэргээ тэргнээс салгасан. Энэ бол одоо бас л бид нарт их нэмэр болсон туу. Баруун тууны отряд томилогдож очиход нь байр орон сууц гэж байхгүй шахан. Ажилтнууд нь айлаар нэг тарсан. Сумын төвийн эзгүй амбар илүүгээр юу бүгдийг түрээслэн амьдарч, анги нэгтгэлийн ямар ч зохион байгуулалтыг аргагүй л шин тутан байлаа. Тэгэхээр цэргийн анги гэж одоо хэд одоо хэцүү л дээ. Өөрөөр хэлэх юм бол буунда дуутахад авдэрхгүй. Сумын төвөр тараа байрлалцсан учраас. Тэгээд хамгийн эхний элчинд одоо эдний энэ хэдийгэ бөөгнүүлж авах хэрэгтэй юм байна гэсэн бодлого одоо зорилт тавиад. Тэгээд тэр тарайлангийн газар тэр чинь тэгээд сүрлэгэ чимийг цуглуулж шахаад тэгээд сүрлэн байшин барьсан. Томилогдож очивол тэгээд баг өвлөөс нэгтэл сүрлэг хурааж эхэлсэн. Өгдөн нь нартаа уралтал оройн орж байгаа. Манай хамт олмол ажилддаг. Хоёр сарын дотор барьж байгуулаад улсуудаар уулж дуртай цагтаа дууддаг бөөгөндөг болж цэргийн анги болж шуурсан да. Баруун турундаа бол одоо бас бид өөрчлөлт хийсэн шүү. Энд хамгийн гол нь одоо зөв удирдан зохион байгуулагч удирдахч хүний юм. Тэр манлал л бид харуулсан гэж бодож байдаг дараа. Заяа Батар бол одоо их та заяа хэлчин хүн. Хүмүүсийн нийгмийн асуудлыг шийдвэрлэхэд одоо байнга одоо анхаарал тавьж явадаг. Би төсөлтний генерал хэдий боловч захисгаар нутагт бас үр гүйц гэж явуусан аль паж байсны хувьд одоо мэднэ. Ганц онцлог байгаа над тэрний өвгтэр байгаа оршин тогтнож байгаа амьдарч байгаа хэсэгтэй орон нутгийн удирдлаг төр захиргааны байгууллагууд ард иргэдтэй их уян холбоотой байсан. Шаардлагатай үед тэд нараас тусалцаа авдаг. Тэд нар маш тусалдаг. Тэрнтэй чинь ингээд заагийн гэрээ гэж. За, бид нар бол биеиндээ өгөө гэж хэлэхгүй ээ. За. За, тэгээд тэр дотор чинь бол өөрөстөө тосломжийг үзүүлэх хайж байгаар, боломж дэмжлэг үзүүлэх хайж байгаар орон нутгаас энэ иргэнийхээ хувьд одоо тэр тослом дэмжлэг бүх болцааг бол их бүр ашиглаж чадчихсан. Тийм бас авч жанч хэмэ. Тийм одоо сүүхэтэ даваа чанар байсан гэж ингэж би ойлгож явдаг юм аа. 1987-ос 92 онд Хилийн техник 165 дугаар ангийн штабын 2 дугаар тасгийн дарга Хилийн албаны ахлах офицер. 1992-ос 94 онд Хилийн тег 245 дугаар ангийн штабын дарга. 1994-ос 96 онд Хилийн тег 214 дугаар ангийн штабын дарга. Ахмад хилчид ийхүү ангийн захирагчаа 20 жилийн дараа хүндэтгэлтэйгээр сэргийн ёсоор угтан авч байгаа нь энэ. Ажиллаж байх эд үе шиг нь ангины тэрэ хөдөлж байлдааны тугандаа хүндэтгэл үзүүлэн баатруудынхаа хөшөөнд цэцэг өргөн хүлээж авлаа. Натик эти хэмжээнд хөрөхөд манай онгоны отрядын одоо бий бүрдэхүүн онгоны ард түмэн ихээхэн хувь нэмэр оруулсан гэж боддог шүү дээ. Вэлтгэл гошиг Пинто Батүр. Яа.
Ёстол энхүү албаны ихэлсэн ч ёстой хамгийнчлээ нэг үеийнхний үйлчил 10 жилийн ангийнхны үйлчил чинь бүхэн үргэлжилж аля хош ор дүүрэн хөвжөлтэй дурсамжууд хөөрч хөөрч тогтол сумдо хөнгөн өлмөстэй зогсхон хөнгөлнгийн бидний ч сэтгэлийн хөдлөг. Өнөөдөр бол одоо старахтайгаа уулзах, одоо 20 жилийн өмнө уулзж байсан тэр сайхан залуу нас, тэр даргын минь одоо ширүүлж үхэлж байсан тэр болгоо ердөөсөө их бодогдож байна. Тухайн үедээ мэл яг эдгээр ямар актрис талжиг одоо цаг наргүй ажиллалаач гэдэг юм уу, одоо ажлын цаг уртсгаж ажиллалаач гэж бодож байдаг юм уу, тийм үе байсан байж магадгүй. Тэгж ажиллахаас ч одоо шаардлага нь тийм байсан байна. Их л юм сурч таа л гэж бодож байна. Их сэтгэл баяртай байна уу. Энэ нутгаар учраас их сайхан тал нутгшгээ тайван улсууд шүү дээ. Тэгээд тэр тайван үйл ажиллагаа бие мэтийн огцон хүнд одоо хэцүү. Тэгээд тэр дотор амьдрал баяу учраас сайдлах юм, уудлах юм, инех юм, уулах юм зөндөл гарч ил байлгүй яах вэ? Амьдрал юм чинь дээ. Анги застав өдрөдөж олон жил практик амьдрал дүүргэсэн заяа дарга шөвг шиг үртэй ёжмагтаал нь ялгагдахгүй янзын арын шин тавиасан хэлцэн. Хошин үг хоолойд нь бэлэн байхын зэрэгцээ хорн нь бас араас нь хамт цацагддаг. Шараа хөдөлтөл загнуулж шаг хийтэл үүргэн гүсдгэж явсан нэгэн үеийнхэн даргаан хараад дагждаг байсан хэлцэгч өнөө харахад үнэмшмгүй өө дөрүүгүй инээд салгиж уй уй таньхим нэр хийх нь далайлт ихч буулт зөөлн даргын арын шин улам тодтох мэтээ. Таниар мөн их муу гэлүүлдэг үлээ. Тэгээ ганц одоо таниас сурсан эрдэн болвол үг даад сурсан даа бид нар хаа ч утсан гэж хэлдэй. Хүний хэлснээр хүн болдгоо учраас хүний үгийг даад хүлээстэй хандаж байл гэж хэлдэг. Тэгээд өөрөөд нэг сайхан амтан биш муу мухаар нь зөндөө дуудаад ингэдэг байсан учраас эдгэр маань ашгүй үг даа шүү. Нэр нь 1996-аас 98 онд Хилийн Техник 166 дугаар ангийн захирагч, 1998-аас 2002 онд Хилийн Техник 131 дугаар ангийн захирагч, 2002-аас 2004 онд Хилийн Техник 184 дугаар ангийн захирагч, 2004-аас 2008 онд Тэг 311 дугаар ангийн захирагч, 2008 оноос Хил хамгаалалтын хий газрын ард тал хариуцсан дэд даргаар тус тус ажиллажээ. Надыг зүгээр л нэг тал тийш нь хүн олдохгүй дэ шидэд байгаагүй надыг хилчин болгож авах гэж энэ хилийн албыг албанд сурах гэж амьдрал мэдүүлэх гэж хилийн зэрэг ихээхэн гөлмөр зарж бодлого зарж явсныг төгсгөлт нь сүулт нь ойлгож байна. Тэгээ энэ амьдралыг мэдж авсан болохоор Монгол улсын хилийн дагуу аль ч участкад нотсон хүлээсэн үүргээ биелүүлчих тийм чадвар дадлаг олж авсан гэж боддог. Алдрын төлөө биш, амжуулахын төлөө хичээн зүтгэсэн түүний амьдралын замнал ажилсан жилүүдийн намтраас илгэн. Нөгөө талд цэргийн хүний тэр дундаа хилийн хүний арга ир болж амьдрал зохиохоор алс газар явна гэдэг хэрийн хүний хэрсүү шалгасан ажил. Зам бэлхийн застав тэдний гэрвэлийн анхны ажлын амьдралын гээд олон дурсамжийг онголж чадгалсан газар. Зөвхөн намайг их айлгачихсан юм билээ. Кинч тааралдахгүй, шууч нисэхгүй, чи чадах юм уу гээл. Сэтгэл зүйн бүлдэг. Тий, тэгжсэн байлээ. Тэгвэл чадна чадна гээл тэгэл. Багшийнхаа мэрэгчлэг. Цстагийн ойлчилсан сайлчин. Гэдэг орнтон дээр яагаал очивол тэгэл. Мэргэжлээ салсан. Тэгээ сүүлд нь хүүхэд гарсан. Энд заставд ганц хүүхэд. Тэгээд ерөөсөө хүүхэд гэж юм ерөөсөө жижиг хүүхэд үзээгүй ганцаараа байж байгаа. Тэгэхэд 2-3 жил болсон. Тэгээд нэг шилжиж дайраад шилжиж явж байгаа офицер хоёр охинтой ирсэн чинь одоо гайхаад
тойрч хараад гар хөлийг барьж үзээд тийм байдлаг байлаа шүү дээ. Тэнд нэг гөлөг, нэг бүрэгдийн золцог хоёртаа гурлаад тоглож өссөн. Тэгээ одоо цэргийн сургуульд залуучууд сурчаад нөгөө номын үзэд ногоотой шүлгийг нууж өссөн гэж ярьдаг бол би хүн болж энэ хараа дэлхий дээр мэдлэснээсээ хаш. Одоо энэ хилийн амьдрал, энэ цэргийн хүний амьдрал гэдгийг өдий болтол одоо мэдэрч явж байна. Тэгээд сүулт нь одоо хөлд ороод нэг юм хэлд орохдоо заста жижүүр машин гэж хэлд орсон баху. Тэгээд хөлд орсон хойноод тогломын буу сэлэм зүүж аваад байлдааны хуваар чагсдаг. Хинхи ямар үр гүйцэтгэж ямар манад явах уу гэдэг хуваараа хийдэг л дээ. Бүгдийн уншдуусаа байлдагч тулг жижүүрийн туслах гэдэг мэдлээгээ тэгээд өнгөрдөг. Тим хэв хэмжээнд л байсан юм да. Хилээр аагаа дагаад их явсны одоо яач тэр юм уу? Ер нь бол цэргийн хүн болъё гэж бодох бодол ер нь баг байхгүй болчихсон л та. Тий, хаширад. Анх намайг их сургуульд дүнгэж орсны дараа тухайн үед хэлийн цэргийн командлагч байсан Сөндөө генерал ингээ хэлийн цэргт ороо, аавынхаа одоо энэ мэрэгчлийг албыг уламжлаад ингээ яваа гэсэн. Тэгээд тэр үед одоо нэг өмнөх бодолтой баригтаад ороо хүлтэй. Тэгсэн чинь дараа нь одоо хэлийн цэргийн штабын дарга байсан Ошооч генерал Даш гэж юм баг. Нэг өдөр намайг бас дуудаад энэ төрж ажилд орох сарайга намайг шахсаар хагаад энэ онцгой байдлын албанд авчихсан. Цэргийн амьдралдаагаад цэргийн газруудаар яваад тусгай агуулгад ажиллаж авсаар хагаад өнөөдөр би бас нэг зөвшөөрөгчийн жанжин штабын дарганы тушаалаар нислэгчээс өгсүүлээд хуран дацал хүртлээ нэг онцгой байдлын албанд нэг 20 жил 20 гаруй жил ажиллаж байна. Хэрийн хүн хэлшрмаар хээрийн шувуу шиг жил бүр шахам нүүдлэж хэлийн зэргийн хэмжээнд хамгийн олон буйр сэлгэсэн айлаар хэсэгтэл рекорд тогтоож байсан гэдгээ эднийх. Амьдралынхаа туршид 12 удаа нүүж айжуу тогтуу амьдрсан тоотой. Алил алс бөглөө асаргаа дэмжлэг хэрэгтэй гэсэн анги застай бүрт тэрээр томилогдож ард хэдэн айл гэрдэж тоглож байгаа юм шиг зутрах үе олон байсан маргаангүй. Олон очроод ингэж дамжаал тэгэл томилт авсан. Нөгөө хүн томилт авахар зэрэг тэгэл агаал явна шүү дээ. Тэгээд хамаг юм зараад одоо чандаантаа хуцаа хүүхдээ аваад орсын онгоцон цугаа түрээ дээрээ тэгээд танахыг баяулгын явуулнаа гэлтгэхэд чинь мэдлээ үстгийгэл за юмнуудаа бүгдийг одоо юу орхитыг хуцаал ав гэл. Тэгэл ингээл явхад анх эхлээд энэ ч одоо ямар хэцүү юм бэ чи ингэж бас болдгийн бах та гэж бодож ирсэн. Тэгээс үүдээ сурчт юм байлээ. Монголын хэлийн зэрэгт орж ирээд нөгөө олон нүүсэн хүний таван дороод байж хахад бол өөрөө нэг юм боддгоо шээ. Яг тохиом бол би ер нь ажиллаад хийдэг. Аргагийн асуудал бол их хүндэлтэй. Охино дөнгөж нэг юм суугаад тэгж хахад Улаанбаатараас Баян-Улс гээд очиод цэцэрлэгт өгөөд яашилт өгөөд цэцэрлэгт өгөөд одоо ингээд хүүхдүүдээ оруулаад тэгээ явж хахад бол надаас төрүүлж л одоо хүүхдүүд казахын сурт юм лээ. Би чинь яг анх хэлд орохдоо Баян Улгад байж таарад казах хэлээр хэлд орж илаа анх. Тэгээд цэцэрлэгт авахдаа увс бас дөрв дөр байдаар ярддаг. Тэгээд гоолтод очиж сургуульд орчихсан гэдэг. Би бол их хадтай гэж боддог. Нэг жоохон байсан болохоор ээж аваагаа дагаал явчихдаг. Одоо застав дээр очисон ч гэсэн надад таарсан цэцэрлэгийн юм уу сургууль нь бийжлээдэг тий. Манай ах нар болохоор нөгөө нэг дундаа ингээ ахлах ханги явчихараа бас нөгөө боломж нь авахгүй болохоор юм өөдрөлддөг юм уу. За хүн 10 жилийнхаа сургуулийг нэгээс хоёр газар сураад төгсдөг байсан бол за би бол 6 өөр газар 6 өөр аймагт одоо сурж төгссөн. За энэ нь одоо нэг одоо өөр аймагт шилжээд очиход л одоо найз нөхдөд ингээ өөрчлөгддөг. За нэг газар онд сурж исэн бол нөгөө газар очиод дунд сурчдаг. За тэр болгон дээр одоо ухраа олох гэж бас их хичээдэг.
А энэ болгоно нь одоо хүүхэд байхад одоо хэцүү юм шиг санагдчихсэн болол одоо бодоход нэг тийм амьдралын сургууль за хүнтэй одоо уулзраа олж ажиллаж амьдрах ийм л одоо сайхан туршлагыг багаас минь одоо сурууж өгсөн байна л гэж баярлж явдаг. Аав ээжийн өвөрөөс эх орны өвөрт ирсэн жаахан хөвгүүд сэргийн эрдэм заалгана гэдэг. Сурсан эрдэмээ суганда хавчулсан шинхэн дэслэгч шидэн үзүүлж заставын амьдрал тасна гэдэг. Онл мэдлэгийн хувьд ялгаатай ч амьдралын хичээл нь адилхан хүнд зэргийг. Тэгэхдээ миний сайн хүн биш шүү дээ. Маш мухаастай, хүнийг хэлэхгүйгээр нь хэлнэ. Тэгээ бодов болвол үннийг хэлэх дуртай. Заримдаа ч цэргийн хүүхдүүдэд бас арай л хатурах ч байгаа ч юм шиг санагдчих байсан ч үгүй би. Тэгтээ яг хил рүү ингээл яваал тэмээтэйгээ, цэрэгтэйгээ өөрөө ингээ бүр ингээ усхуу ингээд яваад бүр 71 171 хүртэл ингээд явчаад эрэхтэй ингээд хүн малчин бүгдээр ингээд усгүй болохоороо ингээд шатаагаад ингээчтэй хэлээ шүү дээ. Ингээчэд эрэхин би харсан тэгээл ер нь мэрэгчлээ. Орхиж арайч болмооргүй юм шиг санагдчихсэн тэгээл тэрнээс хойш би бол марцсан. Яаж би ингээд эрэхтэн би цай хоолыг хийгээд явхад нь би нэг яваад байж ахгүй бол энэ чи би яаж ингэж энэ үнийг өргөчөд санаамаар явах вэ гэж бодогдол. Тэгэл тэр чигээрээ хэлийн зэрэг юм болсон та. Бараг цэрэгтэй адилхан доо зарим цэрэг хүрхгүй алгадаад явдсан цэрэг тутуу байхад хэлийн манаанд цэрэгэ томилоод тэгээд заставын хамгаалтанд хүн хүрхгүй болохдоор авгачуд хүүхнүүдэ гарган штэ цагийн манаанд гаргачгаа тэгээ нэг эмэгтэй хүний чинь гаргачгаа зүүн ингээд тэр зэрэг шиг одоо ингээд толгой дээр ингээд буу уурчаа гарахт нь одоо бас яах вэ нөхөр нь болохоор эргэж очино шүү нь өрөвдөн тэгээд нэг ганц хоёр ар бол борцгоны мармайл явчих өгнө манаата багт яваач яваач гэдэг нь нэрлэхэд одоо дөрмөр нь ажиллах гэж байна шүү дээ. Нөгөө л чи их одоо ажлыг нугалж өгнө дөө. Ер нь хит зөөлөн байж болдгүй. Ширүүн байвал ширгдүүлчих гээд байдаг хэцүү алд хилийн алд. Ажиллаж байх эд үед аргаар хаягдах нь асуудал санагддаг байсан хэдий ч заяа генерал хизээж харамсаж байсангүй. Харин арын албанд насаараа зүтгэсэн олон хүмүүст онч очоогүй гавьяаны төлөө сэтгэл нэмцгэлдэг. Нэгэнтээ өргөсөн дангарахтай үнэнч байж тэрнийхээ хойноос зүтгэж чармаж явсныг минь үнлээд авчираад генерал гэж цолыг зөвлөгсөн. За ер нь хүн болгон генерал болдоггүй л дээ. Олон сайхан одоо генерал болчих дарга нар маань генерал болж чадлгүй урандаатайгаа дэд урандаатайгаа байж байгаа чөлөөндөө гараад мөнгө хүсийг үтсэн ийм олон юм олныг би харсан учраас их харамсдаг. Ийм их хүмүүс маань одоо генерал гэж энэ эрхэм цолыг зөөж тэднэрт маань өгж явахгүй явдаа гэж ингэж харамсч боддог. Хийсэн бүтээсэн бүрийг нэг үрчлэн тоочвол нэвтрүүлгийн цаг багтана. Хэн байсан бэ гэдгийг тодтох нь бидний үүрэг гэж ойлгоно. Ажлын тайлан амжилттай мэдээнүүд ихэнхдээ архивт үлддэг. Аашцсан хүний мөн чанар хоёр бусдын зүрхэнд үлддэг хэмээн бодно. Торгон хилийн эмзэг зурвас дагуу тоотой насаа өнгөрүүлсэн жанжидын тоонутгэртэн тухлах завгүй тавхинуулж үлдээсэн бүхэн хилийн түүх юм.